Ben Ben o. Aa, Sen ben o. Kimi seviyorum bunu? ben. Aa, kim Za sen ben o. Bir Mongolos nesli Ulaanbaatar hotoos FM radyo delgönös tantai holbogdож baina. ben? За юун түрүүнд галголомтой бадрааж байгаа энэ сайхан баярт мөчийн мэндийг хүргэе. Окей, за баярлаа. За Америк нэгдсэн улсын Чикаго хотод суугаа хайртай дүү Чимцээ энгч нартаа өнөөдөр галголомтой бадрааж хурмаа хийж хайр сэтгэлээ холбож амьдралын их талад одоо гарч байгаа энэ сайхан баярт мөчийн мэндийг хүргэе. Дүү нартаа аз жаргал энэ хорвогийн Сайн сайхан бүхнийг хүссэн ерөөё дүүгээрээ дүүнраараа дандаа бахархдаг шүү гэж энэ мэдчилгээг Монгол улсаас Игч Цэндмагийн зүгээс илгээсэн байна. Тэгээд Игч нь үнэхээр очиж амьдсэнгүй уучлаарай гэсэн байна. За, маш их баярлалаа. Мэдчилгээ өгсөн баярлалаа. Ойлох энийх үедээ ч цугтай байж, унах босох үедээ ч хамттай байж, үрсийнхээ дунд хайрын элч нэмэгдээд өргөө цагаан гэртээ төвшин сайхан жаргаарай. Хайртай одоо дүүнартаа энэ хорвогийн аз жаргал бүхнийг хүссэн өрөөе. Туулсан амьдралдаа цагаахан мөртөө төөрвсөн түүхэндээ гэгээхэн аялгуутай хойч үедээ үргэлж дурсагдах нэртэй хотол түмэндээ дандаа буйны цагаан үйлтэй яваарай. Хорво дэлхийн уудамд хос сун шиг амьдрах гэж хоёр биенийхээ аав ээжийг хамгаас илүү халамжлах гэж хонгор үрсийнхээ зулайг хоёул зэрэгцэн үнэрлэх гэж хорвоог туулан хамттай амьдралаа хотол түмэндээ гэрчлэх гэж өнөөдөр хорим найрын яслаа хийж байгаа хайртай дүү нартаа амьдрал нь үргэлж жаргалаар дүүрэн байх болтугай гэж айдууны мэдчилгээ дэвшүүлж байна. Аа баярлалаа. Гоё мэдчилгээ байна. За тэгээд Игчтэй хандаад юу гэж хэлмээр байна? За өнөөдөр бол мэдээж баярт маш том үйл явдал болж байгаа. Тэгээд энэ сайхан баярт мөчийн бас гэрчнө болж бид бас холбогдож байгаа да. Тойлын их таатай байна. Тэгээд маш их баярлалаа гэж хэлээ. Хамтдаа баймаар байсан боловч тэгээд чадаагүй болохоор гэхдээ манай их юм ээж нь манай их юм ирээд хамт байсан болохоор баярласан тэгээд бид хэд За тэгэлгүй яхаа танд та хоёрт зориулаад хоёрт бас одоо хормоо яж байгаа дүүнэртэй зориулаад цаашдынх нь амьдрал дандаа сайхан яг л өнөөдрийн энэ аз жаргал шиг баяр хөөрөөр дүүрэн байх болтугай үргэлж сайхан зүйл тохиолдчихэ гэд сүүн цагаан хором гэсэн сайхан дуугаар айдууны мэдчилгээ дэвшүүлсэн байна. Хамтдаа нэг сайхан дууг сонсоод бас эргээд уулзъя. Уцаа барьж байгаад мэдчилгээгээ сонсоорой. За энэ мэдчилгээ мөн дээр нь бас бичлэг болоод үлдэж байгаа учраас та бүхэнд маш сайхан дурсгалтай зүйл болж үлднэ. Аа за. Тэгвэл та хоёр зориулсан сайхан уран бүтээлийг хамтдаа сонсъё. Хатган дэлгэн сүүгэн дэжилсэн Насны боён цогурай Хачууд мэн суугаа инхри хань би Амьдралд багтсан хайрын биш
Төрөл учрал нь бүрдсэн ертөнцийн сайхан өдөр. Хаан бугуйчаар жаргал нэгтгэж, хатан сүхээр заяага зангидж. Өвгдөөс уламжлагдсан ган толгонда өөдөө бадарсан галаа асааж. Өнөж ярахын бэлэгдэл болгож хайртай хоёр дүүдээ өнөөдөр хөрмөө ээж аваад нь баяр хөөргийа гэж Америк нэгдсэн улсад цуугаа дүүнэр болох Инхчин Чимизэ нартаа баярын мэндийг хүргээд Монгол улсаас Игч Цэндвагаас нь зориулж байгаа мэдчилгээг бид хамтдаа хүлээн авсан сонсож байна. Насара мартахгүй хөрмийн өгөөдө. Хамтдагч миний итгэл шингэсэн суун цагаан сэтгэл аз жараг бий үдэгдээсэн суун цагаан Шингсэн суун цагаан сэтгэл Амрой хосын хайрыга дансан суун цагаан хори Амрой хосын хайрыга дансан суун цагаан хори Одом содраа барилдуулсан учирлын өлзийтийн өдөр төр улсда өрх нэмсний баярыг түмэн олондоо бүл нэмсний учрыг төрөл садан ахан дүүсээ цоглолон анд нөхдөрөө төвшин сайхан хурмаа хийсэн баха тэгээд хайртай дүү нартаа энэ хорвогийн жаргал бүхнийг аз жаргал бүхнийг өглөөний мандах нарны мөнхийн тоя мэт дүү нарын маань амьдрал үргэлж дээшээ өөдөө гялзж явах болтугай гэж хайртай дүү нар болох инхчин цэмцэ нартаа Өрмийн баярын мэндийг хүргээд Цэндмаа ихчээсэн зориулсан мэдчилгээг бид бүхэн хамтдаа Алс холын Америк нэгдсэн улс руу холбогдож энхүү дамжууллаа. Мэдчилгээнийхээ эзэдтэй бас эргээд холболтыг хийж байна. Байна уу? Байна уу? Аа, сайн байна уу. За. Тэгэхээр өнөөдөр энэ сайхан бэлэг сайхан өдөр хөрмөө хийж Алс холын нутагт амьдралынхаа одоо гарааг холбож тийм ээ. Энэ хорвогийн жаргал бүхнийг эдлэх гэж хослон амьдрах гэж шин сайхан баярт мөчийг хийж байгаа та бүхэнд бас энэ хорвогийн аз жаргал инээмсэглэл амьдралын сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Аа, ерөөл батаршгүй маш их баярлалаа. За, тэгэд энэ хүн мэдчилгээг бас Цэндмаа агчийн зүгээс за их чинь энэ удаад очиж чадсангүй уучлаарай гэж хүсэл өчөөд очиж арай амьдсангүй гэсэн байна. Аа, бид ойлгож байна. Энд ихэнхээс баярлалаа ихтэй. За, тэгэлгүй яах. Өнөөдөр ер нь хүний амьдрал тохиолдох хамгийн сайхан аз жаргалтай мөч бол хормын одоо тийм ээ. Мөчөөдэй тэгэхээр инхчингийнх бас сэтгэлдлийг нь сонсъё гэж бодож байна. Аа, сэтгэлдлийг маш их өндөр байна. Аа, бас өнөөдөр танайхан уулзч байгаа. Инхч тэгэлд бас хэсэг хэсэг хангамж байгаа юм шиг байна. За. Маш баярлалаа. Тэгэхээр баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй. Амьдралынх нь хамгийн дурсамжтай, хамгийн тод сүлдэх, хамгийн сайхан ариун сайхан зүйл нь энэ өдөр байх болтугай. Яг энэ өдрийн аз жаргал шиг үргэлж танай гэрвэлд эрүүл энх инээмсэглэл сайхан жаргал бүхнэр дүүрэн байг. Сайхан баярлаарай. Маш их баярлалаа. Өхөрхөн Ата бас үр хөвгтүүдд нь бас аз жаргалыг хүсье. За, маш их баярлалаа. Үнэхээр их баярлалаа. Маш их баярлалаа. Мэдчилгээний дараа бас энэ мэдчилгээгээ та бүхэн тоодохгүй бичлэгээр бас хүлээвэн сонсораа. За, тэгвэл. Баярлалаа. Баярлалаа. За, баярлалаа.